Кофе үе цай нэвтрүүлэгт энэ өглөө эхлүүлж байгаа үзэгч та бүхэндээ сайхан өглөөний мэндийг хүргэе. За кофе үе цай нэвтрүүлэг шинэ дугаар, шинэ зочинтой та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. За өнөөдөр бид бүхэн зочин хоймортой Эзэн Богд Чингис хааны өвлийн нутаг гэдэг. За Монголын ууган дөрвөн аймгуудын нэг Хинтэй аймгийн удирдлагуудыг хүндэтгэн урьсан байгаа маа. Ингээд та бүхэндээ зочтой танилцуулъя. Хинтэй аймгийн засаг дарга Жогсомжав. За мөн Хинтэй аймгийн нутгийн зөвлөлийн гүйцэтгэх захирал Ган Хүлэгнэр өнөөдөр хүрэлцэн ирсэн байна. За юуны өмнө та хоёртой бидний урилгыг хүндэтгэн хүлээ авч хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа. Үзэгчдээ мэдчилнэ үү? За мэд сонор та бүхэнд энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа бас өнөөдрийн бас төвтрүүлгийг үзэж байгаа бүх одоо хүмүүстээ энэ өглөөний мэндийг хүргэе. Баярлалаа. За та хоёроо юуны өмнө амтаа сайхан кофе гардаали. Манай нэвтрүүлгийн нэр кофе үе цай юм аас очиод бас амтасхан кофе гардаалж яриагаа эхлүүлье. За Хинтэй аймгаар намаржаа сайхан уу? Хинтэй аймгийн сонь сайхнаар ярилцлагаа эхлүүлье. За энэ жилийн үед бол Хинтэй аймаг зүнжлэх сайхан байлаа. За тэгээд 2023 онд манай Хинтэй аймгийн 100 жил болсон. Тэгээд бас 100 жилийнхээ бүтээн байгуулалтын ажлыг өрнүүлэх их ажиллагаа бол эхлүүлж явж байгаа. Тэгээд 100 жилийн хүрээнд хийх ажлынхаа төлгөө гаргачаа. Тэгээд эхний бас ажлаа бас нутгийнхаа зөвлөлт маань санаачлаад тэгээд бид нар бас Цэнгэр мандлынхаа хар зүрхний хөхнөр дээр бас нутгийн зөвлөл Тиамын сургуулийн томхон газар манаас хамтарсан том бас чуулган уулзалт хийгээд эндээсээ бидний анхны хийх ажил маань ямар ч байсан Тиамгаас дөрөнгө гарсан хуулийн соёлын гавьяатуудаа зөвлөж бас сайхан эндийн тоглолт хоёр өдөр сайхан зохион байгуулалт хийя гэдэг нутгийн зөвлөл маань санаачлаад ингээд зохион байгуулалт хийгээд ингээд явж байна. 100 жил гэдэг бол маш сайхан тэгш тоо. Тэгээ 100 жилийн хүрээнд олон сайхан үйл ажиллагаа зохион байгуулагдаж байгаа. За хамгийн эхлээд хаан Хинтийн дуул хэмээх нэгдсэн тоглолтын утгагүй болох гэж. Нэгдсэн тоглолтын талаар мэдээлэл хүргэхийн өмнө бас Хинтийн аймгийн бүтээн байгуулалт бодлогын талаар асуухгүй бол болохгүй болов гэж бодож байна. Энэ талаар. За мэдээж Хинтийн аймаг Монгол Улсын засгийн газраас түүх аялал жуулчлалын бүс нутаг болгосон. За аялал жуулчлалын бүс нутагт байгаа бид нар бас томоохон бас цогцлбрууд бүтээн байгуулалт. За тэр тусмаа онцлох юм нь бол ерөөсөө мэдээж аймаг сумын хөгжил бол дэд үсэр дэд үстэй байж хөл хөгжинө. Тийм болохоор ерөөхдөө бол дэд үсийн чиглэлд бол нэлээд анхаарч ажиллаж байна. Ер нь 2016 онд бид нар бол 4 сумаа төлөрсөн дулаантай байсан бол 21 он 22 оны байдлаар бол 18 сумаа бид төлөрсөн дулаантай болголоо. За энэ жилээс эхлээ өмнөх 21 оноос эхлээд бид сум болгоно цэвэрлэх байгууламжууд цэвэр усны дэд бүтцийг бас ингэ шийдээд ингэ явах жишээд ер нь бол дэд үсрүүгээ нэлээд анхаарч ажиллаж байна. За 100 жилийн айн хүрээнд зохион байгуулагдж байгаа хангийн тоглолтын талаар бас үзэгчдийн мэдээлэл өргөе. Хан Хинтийн нутгаас олон сайхан уран бүтээлүүд төрөн гарсан байдаг. Тэгэлгүй яг Хинтийн аймгийн нутгийн зөвлөл Улаанбаатар хот нутгийн зөвлөл гэж үндсэндээ ойлгож байна. Улаанбаатар хотод одоо амьдарч байгаа одоо Хан Хинтийн нутгийн уугуул одоо иргэд магадгүй одоо зарим нь бол тэнд өсөж төрөөд одоо 10 жилийнхаа боловсролыг одоо эзэмшээд ингээд эндээ амдирж байгаа гэр бүлээ одоо бас бий болгоод бизнесээ хийгээд ажиллаж явж байгаа юм хүмүүсийн нэгдэл одоо нутаг орно гэсэн одоо сэтгэл зүрх нь бол байдаг. Тэгэхдээ Улаанбаатар хоттой бас ингэ амдирдаг хүмүүс нийлээд Хинтэй аймгийн засаг даргын хамгийн газар за мөн одоо сумдуудынхаа одоо ингэж одоо төлөөллөгүүдийн хоорондоо уулзч хуучч одоо хуучин дурсамжаа одоо сэргээж одоо ярилцдаг ийм л одоо олон нийтийн ийм байгууллага төрийн бас байгууллага тэгээд энэ байгууллага олон жилийн туршид бас ингээд янз янзын байдалтай үйл ажиллагаагаа явуулаа зохион байгуулалтанд ороод ингээд ажиллаад бас ирсэн. Тэгээд энэ удаад бол манай Хинтэй аймгийн нутгийн зөвлөлийг бол одоо Монгол Улсын их хурлын гишүүн одоо хуучин бас аймгийн даргаар ажиллаж байсан Эдвард гишүүн манаас хариуцсан ажиллаж байна. За 199 гаруй тэргүүлэгч гишүүдтэй. Тэгээд бас манай одоо аймгийн урлаг соёлынхан бизнесийн салбарынхан ингээд бүхэл салбарын одоо бас хүндтэй эрхмүүд орондоо бас нэгдэж нийлээд ингээд бас ажилтдаг. За олон нас дэд дарга нартай дэрэгдээ бодлогын зөвлөлттэй гэх юм бүтцийн бас нэгэн юм өргөн хэмжээнд үйл ажиллагаа явуулдаг байгууллага болох гэж өргөдсөн баг. Тэгээ энэ бол одоо бас нутгийн орныхоо бодлого үйл ажиллагааг дэмжих зорилготой. Тэгээ бид төхөн 2016 онд нутгийн зөвлөлийн шинжилсэн зохион байгуулалтанд ороод одоогийн ерхий сайд одоо Лусан намсар Оюун Эрдэнэ сайд бас энэ төхөн нутгийн зөвлөлийн нэгэн зохион байгуулалтанд бас оруулсан. Тэгээ энэ одоо зохион байгуулалтаар өргөдсөн байдлаар ажиллаад Хинтэй аймгийг одоо аялжуулчлалын бүс нутаг болох гол одоо бодлогыг бас нутгийн зөвлөлийнхөө чуулгуудаар ярилцаж энэ чиглэлээр одоо бид бүхэн яаж нэгдэж хамтарч ажиллаж болох вэ гэдэг энэ ажлууд бас нэлээд явсан. Үүний үр дүнд бол одоо Хинтэй аймаг одоо 20 гаруй жил яригдсан түүхэн аялжуулчлалын чиглэлээр одоо бид
хүн чинь бас томоохон бүтээн байгуулалтууд баг байлаа. Тэгээ энэ чиглэлийн ажлууд бас хийгдэж эхэлсэн юм бол батай. Тэгэхээр нутгийн зөвлөлийн бас ажил үйл ажиллагаа гэдэг бол зөвхөн энэ олон нийтийн ажлын хэсэг гадна хөгжлийн бодлогоо тодорхойлох энэ чиглэл рүүгээ хандаж ажиллах гэдэг энэ бас агуулгаараа их чухал. Тэгээд энэ одоо олон одоо бас эрхэмүүд маань нийлээд за бүгдээрээ шат шатантай одоо энэ түүхэн ажилч болчлаа нэг юм болгож авъя гэдэг энэ зорилго руу чиглэж ажилласан. Тэгээд энэ ажлууд бол амжилттай үргэлжлээд одоо ингээд дараагийн хэсэг ядрууд дараад тэргүүтэй ингээд шинэ одоо баг бүрэлдэхүүн ажиллаад эхэлсэн байгаамаа. Тэгээд бид бүхэн одоо энэ 7 сараас эхлээд арга хэмжээнд одоо зохион байгуулаад ингээд ажиллаад эхэлсэн. 7 сард бид бүхэн одоо Хинтэй аймгийн одоо бас нэрэмжит Улаанбаатар хотод одоо энэ ардын урсгалын 100-101 жилийн давхар одоо зохион байгуулагдсантай холбогдлоотойгоор бол хүлэг галыг бас хөдлөө одогтой бас нэж одоо ажилуулсан 3 дахь шилтэй. Тэгээ энэ дээр бол одоо наадамч олон мань бүгдээрээ цуглаад бас ингээд ажил амьдралаа ярддаг нэгэндээгээ баяраа хаалцдаг ийм ажлууд бас өнгөрсөн. 8 сард бол одоо Хинтэй аймгийн одоо цэцэрлэгийн томын газартайгаа хамтарсан томоохон бас одоо уулзтыг зохион байгуулж энэ уулзтын гол зорилго нь бол 100 жилийн өмнө хэрхэн одоо зохион байгуулах вэ гэдэг тал дээр Хинтэй аймгийн нутгийн зөвлөл яаж одоо дамжиж тусалж оролцох вэ гэдэг тухайгаар ярилцсан. Ийм арга хэмжээ бас болсон. Замун одоо залуучууд, эмэгтэйчүүд гээд сегментчилсэн ийм уулзтуудыг бас зохион байгуулад ингээд ажилласан. За 9 сарын 12-нд бас бид хүн Хинтэй аймгийн Жаргалтхан суманд 2 дахь удаага 3 жилдээ 1 удаа болдог одоо манай шарв одоо ахсны маань одоо нэрэмжит энэ одоо сэрсэн тал наадмыг бас амжилттай зохион байгуулсан гэд ер нь ойрын хугацаанд нэлээдгүй ажил одоо өрнөсөн ийм байдалтай бас байгаа. Тэгээ нутаг орны үйл ажиллагаан дээр бас ингээд юм дандаа өөр өөртөө сэтгэл одоо тийм дэмээр ингэж болдог ийм бас ажлууд бас байдаг байгаа. Бусад аймагуд ч гэсэн дээ өөртөө гэсэн тийм зөвлөлтөө ингэж бас ажилладаг байгаа гэдэг бас цан тайлбарлаад хэлчихэ тийм ээ. За ингээд би төхний одоо дараагийн гол одоо үйл ажиллагаа бол Хинтэй аймгийн одоо 100 жилийн одоо эрэгчл тохионд 1923 онд одоо Хинтэй уулын аймаг байгуулагдчих одоо бас одоогийн одоо Дорнд Сүхбаатар гэдэг энэ аймагт нийлсэн юм том одоо Цэцэн хаан аймаг бас одоо бий болжсэн. Энэ одоо аймгийн 100 жилийн ой гэдэг бол бас яг одоо нутгийн зөвлөл аймгийн одоо удирдлагаар ажиллаж байгаа бид бүхний хувьд бол маш их одоо одоо бас тийм одоо олзуурхалтай гэх юм уу тий бас ийм түүхэн ийм он цаг үе дээр бас ажиллаж байгаа нь бас одоо их тийм сайхан юм тий бахархалтай санагдаж байна. Тэгээ энэ одоо үүргээ бас одоо хумсарлаж Хинтэй аймгийнхаа 100 жилийн ойд одоо Улаанбаатар хотод байгаа бас одоо энэ баг одоо 7000 багтаа ихтэй нэг 100000 одоо бас Хинтэй аймгийн одоо юм гаралтай хүмүүс байна. Энэ хүн болгон бас нэг нутаг орныхоо 100 жилийн ойд хувь нэмрээ оруулах юмсан. Яах вүлээ, их вүлээ, тэг энэ вүлээ гэдэг энэ одоо бас хүсэл сонирхол нэлттэй аявуух байгаа. Нөгөө талаа аймаг маань бас бүтээн байгуулалтууд 100 жилийн баяр наадмын үйл ажиллагаа энийг хийх одоо бас санхүүжилтийн асуудлууд их байгаа учраас энэ одоо ажлуудаа уялдуулаад нэгдсэн нэг юм сайхан уран бүтээлийн гоо цэнгүүн хийя. Хүндэтгэлийн тоглолт хийя. Энэ одоо уран бүтээлийн цэнгүүнээрээ дамжуулаад бүгдээр нэг сайхан цуглая гэж тооцоод нийтдээ бол ингээд 60000 гаруй хаантичууд одоо цугласан ийм одоо арга хэмжээг 2022 оны буюу энэ 10 сарын 18-19-ний өдрөө UB Palace-ийн концертын их танхимд зохион байгуулах гэж байна. Тэгээ энэхүү одоо улсд бол одоо нэг талтаа тоглолт юм шиг хэрнээ. Нөгөө талтаа бол хаантийнхэн одоо цугласан 100 жилийн гатлаараа амийн хэсэг дарга маань бүрэн хэмжээнд мэдээлэл өгнө. А би төхөн ийм юм бүтээн байгуулалтууд хийнэ, ийм юм ажлууд зохион байгуулнаа гэд. А тэгээд одоо ойр дуулзаагүй сум орнотгийн тий одоо анги хамт олны ийм сайхан уулзалт юм одоо бас арга хэмжээ бас болно, бурсамж юм арга хэмжээ болно. Тэгээд энэ одоо уулзалтын дээр харин одоо манайхны айгуу том давуу тал нь бол үнэхээр одоо гайхалтай одоо зөвхөн одоо аймаг орнотгтаа биш, бор одоо улс үндэстнийхээ хэмжээнд олон улсад хүртэл одоо нэрээ гаргасан олон сайхан одоо бас ардын жүжигчд, гавиатууд одоо энэ одоо уран бүтээлч нар маань бас байдаг. За түн дуу хоор биш шүлэг найраглал те. За бүжиг одоо урлагийн салбарын олон сайхан хүмүүс ба. Энэ бүх одоо хүмүүсээсээ бас одоо 40 гаруй уран бүтээлчдийг нийлүүлсэн ийм сайхан урлагийн тоглолтыг одоо бас бэлтэж одоо хөрөхээр ажиллаж байна. Тэгээ энэ одоо бас тоглолтын талаар мэдээллийг бас өнөөдөр одоо хүмүүстээ бас хөрөх гол зорилготойгоор бас хүлцэн ирсэн байгаа. За их сайхан өргөн дэлгэр сайхан тоглолт болох юм байна. Тэгээ таны хэлээр яг цэнгүүнээс гадна одоо магадгүй нутагтаа очиагүй олон жил болж байгаа. Тэгээ ээж аваад гарсан их сайхан баярлуулах юм байна тий. Одоо нутаг усныхаа нийт хамт олонтаа уулзаад дурсамж сэргээд сайхан ярилцаад нэгэн том бас нэгэн том Хинтэй аймгийн гэр бүлийн чуулганд болох юм байна л да энэ тоглолт. Тоглолтын бэлтгэл ажил юм хэдэн хувьтай явж байна.
За ер нь нэлээдгүй одоо байдлаар бол хангагдсан байгаа. Бүх уран бүтээч нар маань бол урилга хүлээж аваад за ингээд ажлууд эхэлсэн. Манай орны уран бүтээч нар өөрсдөө бас одоо санаачилж байсан байгаа. Тэгээ энэ удаагийн тоглолтын дээр бас гинтийн бэлэг болгож одоо 100 жилийн ойдоо 20 гаруй жилийн өмнө одоо бас бичигдэж хийгдсэн. Амгийн одоо 80 жилийн өөр гарсан дуу бах тийм ээ. Хаан хинтийн одоо уулман гэдэг нэртэй сүлд дуу байдаг байгаа. Тэгээ энэ сүлд дуугаа одоо бүр одоо 40 гаруй уран бүтээч нар маань бүгдээрээ нийлж шинээр одоо бас одоо юу хийж байгаа дуулж амжилт найруулж байгаа. Тэр одоо уран бүтээлийг бас одоо хамгийн анхны сонсогч нар бас болохоор бас бэлгэл ажил хийж байна. Тэгэхээр зөвхөн нэг тоглолт гэх тэгэхээр дуучид маань ирээд л мэдээлэлүүд аваал те. Нэг нэгээрээ ч юм уу ингээд дараалж гараал ингээд дуулчих биш. Өөр юм гисэн найруулгатай хамтын одоо юм бүтээлүүдтэй тэгэл нэмтэж ирэх 100 жилийн ойн тоглолтод орно гэдэг маань өөрө уран бүтээч нарын хавьд ч гэсэн те. Хамгийн сайхан юм зүйл бас байдаг. Тэр утгаараа бас одоо нилийн юм бас юм найруулгатай бол зохион байгуулалттай бол ажиллаж байна. За мөн дээрэс нь бол үзэсгэлэнгийн хэсгийг бас үйд хүм бэлтгэж ажилуулж байна. Тэгэхээр энэ үзэсгэлэнгийн хэсгээрээ дамжуулаад манай одоо Хайнтын аймгийнхан маань бол дадлын маа одоо бэндрийн маань сайхан бүрээ талах тий зүтгэхийг сахуулаад тий нутгийн сайхан брэндүүд байгаа. За одоо Батнорын сайхан тожил хийцэн одоо бас одоо орчуудын сайхан бүтээлгүүд замун одоо гар зураг болон одоо сайхан фото зураг авдаг одоо манай бас мэрэгжлийн уран бүтээлч нарын бас үзэсгэлэн тий. За ингээд ийм одоо экспо эсгүүд энэ төр бас байгаа. Тэгээ энэ үзэсгэлэн ажлууд хангагдаад бизнес эрхлэгч байгууллагуудаа бас дэмжих бүртгэлийн ажлууд бас хийгдээд ингээд бас одоо ажлууд нэг зохион болтоод явж байна. За плэт тараалт болон зохион байгуулалт одоо сум сумын группээр бол плэт авснуу авж ийн үү яаж ийн үү гэсэн ийм одоо бас байдлаар юмнууд явж байгаа. Тэгээд би төхөн одоо плэт одоо энийг бол нэг тийм плэт гэж хэлэхгүй байгаа. Тоглолтын одоо плэт авна, плэтээ одоо зарна гэдэг юм. Энэ утгаар нь бол ерөөсөй ойлгож болохгүй. Энэ бол одоо хан хинтийн аймагтаа ангийнхаа 100 жилийн ойд хандан өгч байгаа юм шиг байна. Тийм. Тийм. А тэгээд бид нэр хүмүүсээс өөр одоо хандан мөнгө авахээс илүүтэй энэ утаг бас одоо орон төрж өссөн одоо өмнөхийн хувьд те 100 жилийн хувьд нь хувь нэмрээ оруулах энэ урайлгыг гаргаж ирсэн те энэ одоо арга хэмжээ зохион байгуулж байгаа. Тэгээ зүгээр хандан мөнгө авахаасаа гадна сайхан уулзалт зохион байгуулад урлагийн юм сайхан одоо баяр одоо наадам зохион байгуулад ингээд одоо аймагтаа энэхүү одоо сандваа байгуулах юм зорилготой. Тэгээ одоо жишээ нь юм бол одоо бид нэр Плетон бол одоо жишээ нь хэмлэм талархалтай хамт одоо очиж байгаа байхгүй юу. Тэгээ энэ одоо манай бурхан халдун арихны маань одоо юм зургтай тий. Тэгээ энэ дээр нь болохоор одоо Хинтэй аймгийн нутгийн зөвлөл аймгийн 100 жилийн логотой, Хинтэй аймгийн засаг даргын хамгийн газрын логотой. За ингээ эрхэн мөнт одоо танд Хан Хинтэй аймаг үүсгэн байгуулагдсны түүх 100 жилийн ой зориулсан Хан Хинтэйд бол тоглолтыг дэмжиж түүхт ойдоо одоо гар бие оролцсон одоо хандив өргөж байгаа тул талархал хадгалуулаа гэдэг. Энэ аймгийн засаг дарга, зөвсөн зөв дарга, Хинтэй аймгийн нутгийн зөвлөлийн дарга хөрлийн гишүүн эдрүүтэйгээ 10 хэсэгтэй. Энэ талархлыг бол өөрсөнд нь бүгд нь хадгалуулж байгаа. Тэгээ энэ бол одоо бас хүмүүс бас зөв ойлголт бас болоосай гэж бодож байгаа. Аа мэдээж хэрэг бол би палас руугаа орохтой бол ингээд тасалбар мэдээлүүдээ харуулад ингээд суудлын удаа үзүүлээд ингээд бол хорох тасалбарнаас ингээд хамтдаа дагалцж байгаа гэдгийг бас ойлгох хэрэгтэй. Тэгэхээр бол одоо бас хүмүүс маань өө бас нэрээ би чинь 100 жилийн одоо бас ингээд оролцож байгаа гэдгээ ойлгоод илүү бас агуулгын илүү өөр ойлгохтохоор зохион байгуулалт хийж байгаа. Тэгэхээр үйл ажил бол нэлээдгүй хангагдсан одоо ингээд үзэгч олон байна. Бутг орны маань одоо бас Улаанбаатар хотод байгаа. Магадгүй бүр одоо амьгасаа за бүр одоо дуу хуурд дуртай яагад юм бол олонний одоо бас танил бас одоо хүмүүс байгаа учраас бусад аймгийнхан маань ч гэсэндээ заавал одоо антих ингээд байхгүйгээр бусад аймгийнхан маань ч гэсэндээ ирж үзэж бас ингээд одоо оролцох ийм одоо бүрэн боломжтой. Тоглолтын хувьд бол би бас ер нь ковидын үеэс хойш бас хийгдээгүй маш олоолаа өргөн цар хүрээтэй мэрэгчлийн олон сайхан уран бүтээлч нартай ийм сайхан тоглолт бол болно гэдэгт бол сэтгэлтэй байгаа гэдгийг бас хэлж тээ. За Хинтэй аймгийнхаа бүтээн байгуулалт хөгжил сэтгэл нь бас хандив өргөж бас нэгэн үчиг Хинтэй аймгийнхантай хамтдаа өнгөрүүлэх гэсэн одоо иргэд маань тасцаа хэрхэн яаж авах вэ? За тийм маш шухал хэрэгтэй асуулт байна. За тасцаа бол одоо манай Хинтэй аймгийн сон болгон өөрсдийн гэсэн одоо нутгийн зөвлөлтэй байна. За та одоо жишээ нь хэмэвэл манай Хинтэй аймгийн одоо Норлон сумын одоо хараатай уугуул одоо юм байлаа гэж бодход Норлон сумын одоо манай Хинтэй аймгийн нутгийн зөвлөлийн пэйж утсан дээр бүх сумдуудын одоо холбоотх мэдээлэлүүд байгаа. Тэгэхээр сум сумн дээр хуваарлагдсан тэр одоо байдлаараа нэг тавж болно. Хоёрт нь бол одоо
энэ оо тасалбар мэдээллүүдээр байгаа энэ утасны дугаараар авч гэсэн. Тий. Утасны дугаараа ер нь гарч байгаа. Тий, даавар одоо гарч байгаа. А энэ утасны дугааруудаар холбогдоод шууд цахиалгаа өгөөд ингээд авах боломжтой. За, мөн Юби Паласын, Юби Паласын касан дээр бас очиод авах боломжтой. Ийм гурван байдлаар л үнэтэй цохон дугаалтаа хийгээд бас ажиллаж байна. Цагаар хүний хувьд бол яг түүхэн 100 жилээр яг даргалаад хамт олонтойгоо одоо бүтээн байгуулалт хөгжил цэцгэлтийн төлөө ингээд зүтгэн гэдэг бол маш том бахархал агаа болов гэж бодож байна л да. Таны хувьд бас яг энэ 100 жилийн айдад зориулаад бас юу юу хийхийг төлөвлөж зорж байна? Энэ хизээнээс бас цаг дараа хийж эхэлсэн билээ. Энэ цаг дараа хийж эхэлснээс хойш бас Хинтэй аймагт гаргасан өөрчлөлтүүд, бодлогууд энэ талаар танилцуул. За, миний хувьд бол 2018 оноос аймаг засгийн орлогч хийж байсан. Ингээд 21 оноос бас аймаг засгийн гэдэг тэр таалам тушаал, хариуцлага таалам тушаал дээр очсон. Мэдээж 100 жил гэдэг чинь дахиад тавтагдахгүй түүх. Тэгээ энэ үеийн бас цар усандаа миний хувьд бол бас нэлээ өөрөөр бас бахархдаг. Мэдээж энэ 100 жилийн ард бид нэр зохион байгуулалт гэдэг том юм баг. Мэдээж маш их олон Хинтэй аймагаас төрөн гарсан, Хинтэй аймагт холбоотой, ажил хөдлөмөрийн холбоотой бүхэл хүмүүс очвол 100 жилийн ардмаар бас ингэж очно. Мэдээж энэний бэлтгэл ажил мэдээж зохион байгуулалт ажил. Тэгэхээр бидний зохион байгуулалтанд нэлээ анхаарч ажиллаж байгаа. За, ер нь бэлтгэл ажил бүтээн байгуулалтын маань ажил бол сая 7 сараас эхлээд бол сая хангалуун маань хэллээ. Бид нар бол 7 сараас эхлээд ажилтаа үнс ажилд ороо явцсан. За, бүтээн байгуулалтын ажил бол 90-аас эхлээд иргэд ирэхэд сэнгэл хүрээлэнгээ бид нар саятай тогтоо байлгая гэдэг. За, нэг тоог аяглаас эхсүүлэ 0-оос ахсан эхсүүлээд ер нь зовлонтой юм тийм л байдаг шүү дээ. Аливаа хоёроос л 0-ийн асуулга өгөн дээ. Яг тэрэн дээр нь хүртэл би бас нэлээд ач холбогдлогч бас нэлээд ажиллая. Тэгээд машины зогсоолоос хүртэл гэдэг ч байгаа. Тэгээд мэдээж наадмын нээлт та баярын хурал гэж бүхэл юмуд болно. Мэдээж энэ зохион байгуулалт хийхэд бид нар зөвхөн нутгийн зөвлөх одоо засгийн том газар зохион байгуулах биш. Бусад бүх хэрэг дээр бид нар хөдлөе гэж. Тэгээд хэрэгжилж гисэн бид нар ногоон байгуулагч одоо тэр бүмдний үндэсний хүрээ ч юм уу 100 жилийн мод тарих дээр тэр бүх хэрэг дээр оролцуул. Бүр 0-оос одоо цэцлийн насны хүүхд 2 насаас өсвөл хамаагүй бид нар цэнгэл хүрээ ингээд ногоон байгуулалт цэцэрлэгчүүлтийг хийх гээд бүр үсгээг нь хавар эртэн өгөөд цэцэрлэгийн хүүхдүүд хүртэл үсгээгээ хийгээд тэгээд зингэлтэй очиж тэрийгээ тарьж ингээд цэцгээ ургуулсан тэргээ бүх юм оролцоо хангаж өгье. Тэгэл одоо ер нь 100 жилийн бол бүгдээрээ л хөдлөх гэсэн юм байна лээ. Тэрнээс бол би биш одоо ам хөдлөх гэсэн нутгийн зөвлөл хөдлөөд тэр бол бид нар бол өнөхөр бас хүч өрөхгүй ажил л да. Тэгэхээр бүх нийтээр хөдлөж гэж өнөөдөр ч гэсэн хамтдаа тоглож гэсэн одоо яалт чуу тэгэл манай энэ тийм олон хүнд гар оролцох одоо энэ 60 мянга гэдэг чинь тэр хүн ирээдс бодитоор сайхан одоо урлагийн сайхан таашаал авсныхаа дээр 60 мянган мэтэр аймаг орнох танд болол орж байгаа. Бид нар энэ хандвийн мөнгийг харна. Идэж уухд биш. Харин бүтээн байгуулалт үлдэх юм дээр зарцуулъя гэдэг юм. Бүх төлөвлөгөн дээр өөрөнгө оролцсон. Эргээд 100 жилээр орж ирсэн энэ бүх хандвийн тоглол бүх юмудаасаа уцаагаад бид нар тайланга тавь. За, ингэж орж ирсэн та хэдийнхээ мөнгийг ийм юм зарцуулсан шүү. Ийм юм үлдэж байгаа шүү. Ийм та бүхний одоо энэ өргөсөн ханд өгч энэ тийм аймгийн бүтээн байгуулалт үлдсэн шүү гэдгийг бас буцаад тайлан маягаар тавья гэдэг бид нар бас ингээд ярилцаа явуулж байгаа. Тэгэхээр та бүгдийн маань үдсэн энэ 60 мянган төгрөг бол бас өөртөө бас сэтгэлийн даашаал уулгийг сайхан үдснийхээ ард дээр энэ 60 мянга ч бас Хинтэй аймагт орж ирж байгаа томоохон хөрөнгө оруулчихвол гэдгийг бас үзэгчдээ бас хэлье. 100 жилийн тэр наадам маш өргөн тэлэр сайхан болох болоо гэж бодож байна. Үнэхээр маш олон хүмүүс ер нь бол Хинтэй аймагт нэг аялал жуулчлалчд бол хамгийн түрүүж баг очдог. Одоо аялал жуулчлал бүс нутаг гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр одоо дараа жилийн зурнаар бол ерөөсө Хинтэй аймагт хөл хөдөлгөөн бол ерөөсө тасрахгүй болол гэж бодож байна. Тэгээ урлаг соёл талаас олон сайхан үйл ажиллагааг бас 7 сараас эхэлж зохион байгуулсан байна. Төрийн дурдлаалд агуу суудах хөгжмөн зохиож шаруугаан одоо тэр сэрсэн тал нэмий сайхан наадам. Энэ наадмыг бас үзэгчдэд дэлгэрэнгүй танилцуулъя. Би бас анх удаа сонсож байна. Ер нь бол тэгэхээр энэ наадам хизээнээс хэл зохион байгуулагдсан. За, наадмын хүрээнд ямар ямар үйл ажиллагаанууд болсон. Энэ жилийн наадам бас хэр өргөн дэлгэр сайхан болов. За, анхных нь бол энэ ковидын өмнө болж ирсэн юм. Бидний анхных нь өөрөө шаруугаа өөр амд байсан. Тэгэхээр бол мэдээж амд байх үед бол маш өндөр цар хүрээтэй оролцож байсан байхгүй. Тэгээ бид нар одоо бол шаргуугаар байхгүй. Тийм болохоор бид нар бас нэгэн усын хэмжээний болгоё. Бас хоёр төрөл бид нар 100 жилийн өгтөж одоо ер нь орон нутгаас төрөн гарсан гавья төлмийн баатар энэ усуудыг алдаршуулъя. А энийг өдөр жил болгон бид нар хийхгүй 3 жилд нэг удаа хий гэж. Тэгэхээр маш зохион байгуулалтын сэрсэн тал гэх юм уу. Төлмийн баатар төрийн сойрхолд урлагийн гавья зүтгэлт ингээ шарун хаха нутгийн зөвлөлтөд хамтраад тэгээд жаргалтхааны цэцгийн тамгын газар тэгээд ер нь жаргалтхааны нутгийн зөвлөл гэдэг ингээд шаруулсан гэдэг ингээд бүх оролцоотой хийсэн.
тэгээд улсын хэмжээнд тэгээд бас байшингийн нөлөө өндөр тавигээд ингээд бол оролцоо өмнөх бол анхны дуулаачд бол 30 40 хүн орж ирсэн бол энэ жил 70 80 хэмжээнд тэгтээ дандаа шилдэгүүд оролцож байгаа. Шилдгийн шилдэг одоо мэрэгжлийн дуулаачд оролцдог гэдэг их онцлог. Тэгээд энэ маань бол бас Хинтийн аймгийнс гарсан бас хавьяту бид юмудаа сурчилж байгаа ихний том алхам байна. Тэгээд дараа дараагаас бид 100 жилийн хугацаанд бас дахин өвлөг соёлоор төрөн гарсан томоохон бас бас ингээд сурчлаад ингээд явья гэсэн юм бодолтой байна. Энэгээрээ бид бас Хинтийн аймгийг одоо нөгөө түүхэн аялж үзэх гэж гадна Хинтийн аймгаас төрөн гарсан бас энэ хавьяд юмудаа бас нутгшуулж хүн сурчлах нь их зөв юм байна гэж бид бас хараад байна. За үзэгчдээ бас хаан Хинтийн дуулал одоо хамгийн нэгдсэн тоглолтод орж байгаа уран бүтээчтэй танилцуулъя. Түрүүн 40 гаруй уран бүтээч гэсэн тийм. Тэр бас үзэгчдээ бас бүрэн танилцуулж. За манай аймагч нь угаас ер нь уран бүтээч нар бас ихтэй. Тий. Тэгээ бас олон сайхан уран бүтээч нар маань бас энд одоо ер нь багтахгүй болол оо. Тий. 40 40 гаруй уран бүтээч нар гээд бас ингээд нэг дор одоо оролцож байгаа. Гэхдээ бид нар найруулга зохион байгуулалтаа бол их одоо бас айтайхан зохион байгуулалтаа хийж байгаа. За мэдээж хэрэг одоо манай ардын жүжигчд маань одоо төлөөлөлж манай шар хөөхөн гай. Тий. За их тайван одоо бас одоо ардын жүжигчин. За Чингис хаан амтлагийн одоо бас жаргал сайхан. Тийм манай Хинтийн аймгийн өмнөлгөр сум явбал тийм ингээд бас одоо оролцож байна. За Монгол улсын одоо юу авиат жүжигчдээс манай төвшин төгс Нансалма, Инхцул одоо авиат тийм. За Экспусийн одоо манай Батулга аглуу одоо авиат маань, за Онн авиат маань, за Алдарт одоо Хонгорзол одоо авиат маань гэдээ ингээд Баасанжав гэдээ бас ингээд олон авиатуудын төлөө бас одоо зарим нэг одоо Эрдэнэт авиатаас манай ахгуулаад гадаад бас байгаа. Ингээд төлөөлөлүүд бас ингээд оролцож байна. За мөн одоо залуу уран бүтээлч нар тий. За мөн одоо дунд үеийн хэд одоо бас манай Ариун Баатар, Чин Болор, за Чулуун Баатар тий. Манай одоо хоёр одоо шагаа мөрөөдлийн театрын болон одоо фантастикийн хоёр шагаа, Ундрал, Балдан, Бичүү гэдэг ингээд олон сайхан одоо бас дунд үеийн одоо уран бүтээлч нар оролцож байгаа. За гавиатууд маань бол 2-2 дуу явж байгаа. Тий. Ардын жүжигчд маань бол бас арай тусгай илүү одоо юм одоо гавиатууд болно маань 2-2 дуу. А дунд үеийнхэн маань бол 1-1 дуу одоо үнцэнтэй бол явж байна. За залуу уран бүтээлчд маань бол нийлээд дуунууд явж байна. Ингээд бас одоо найруулга нь одоо ямар ч байсан л олоолаа одоо оролцуулъя. Яа гэх юм бол энэ 100 жилийн тоглолтод бас оролцсон гэдэг маань өөрөө бас их тийм чухал юм бас зүйл байдаг учраас ингээд хаан Хинтийн чуулгын уран бүтээлч нар за цэрмийн дуу гэжийн бас одоо найрлуу үйлчлэгч тий. За мөн одоо аймгаар хаан Хинтийн чуулгын маань бас одоо бүжгийн болон одоо бас дуучид маань бас ингээд төлөөлж оролцож байгаа. Ийм бүрэлдэхүүнтэй тоглолт бас болох гэж байна. Тэгээс одоо мөн одоо дээрэс нь бид өхөн найрлуугаа бол одоо шаргаан одоо сэрсэн тал одоо бүтээлийг л одоо нээлтэн дээрээ бол эхлүүлнэ тий. За тэгээд мөн одоо олон сайхан уртын дууч нар маань бас айдугаа өргөн. За мөн одоо юуны олон сайхан бас одоо найрагчдад төлөөлж бас тусгай наймрууд үүсэнтэй бас одоо бэлтж чинь гэдэг. Ингээд тал талын л одоо найруулга хүмүүсийг бас хариуцж зохион байгуулж байна. Ерөнхий найруулагчаар хэн ажиллаж байгаа вэ? За манай яг хоо ерөнхий найруулагчаар бол манай утгын зөвлөлийн дэд дарга манай Чин Болорчин болж байна. Чин Болор маань бол яг урлаг соёлын асуудал хариуцсан юм дэд даргаар ажилладаг. Тэгээд Чин Болор одоо дарга маань бол энэ хүү ажлуудыг олон хариуцж байгаа. Мөн одоо түүний цаана манай Чулуун Баатар, Ундрал, Ариун Баатар нормал бүгд ер нь л бүгдээрээ л байгаа. Аялалцж байгаа. Эе тийм коллектив ус өндөртэй юм бас одоо бас байгаа шүү дээ. Тоочтонд одоо хаан Хинтийн чуулгын уран бүтээлчд оролцсон гэдэг нь ер нь аймгаас та нар хичнээн хүний бүрэлдэхүүнтэй одоо ирсэн бай. За хаан Хинтийн чуулгын өдрөө яг ер нь хаан Хинтийн чуулга бол бас бүжиг гэдгээр нэлээм бас олон танигдсан байх. Тэгэхээр хаан Хинтийн чуулгын бүжиг гэдгийг өдрөө бас энд оруулж өгье. За энд бид нар дуучд байгаа шүү дээ. Тэгэхээр энд бас бүжгийн хөв оруулж байгаа. Хамгийн тийч болохоос оролцуулъя гэж. За мэдээж Хинтийн аймгаас нөгөө жижиг дунд үйлдвэр бизнес эрхлэгчдээ бас татан оролцуулъя. Энийг Хинтийн аймагт хийж байгаа гэрээнд бүтээгдэхүүнүүд юм бас сурчлаа гэсэн ийм зарчмаар. Тэгтээ бид нар бас мүзийг авчрах гэж байгаа. Мүзийн үзмрүүдийг бас тавья. Одоо цэцэн хаан гээд манай Кусаатан зүг мүзэй байгаа. Энээс үзэх гол хол үзмрүүдээ бас авчирч бас хоёрд бас Хинтийн аймгаар очиж чадаагүй гэдэг маань бас ирээд бэрээн бүтээгдэхүүнээ үзэж худалдаа авалтаа хийгээд тэгээд Хинтийн аймгийнхаа бас үзмөр юмнуудыг үзээд тэгээд түүхэн аялж уулчлаар бид нар ч бас нөгөө төлөвлөгөө юм гарсан макет юмнууд байгаа байхгүй. Тэрийг ч гэсэн бид нар тавья. Хинтийн аймагт нь яг юу хийх гэж байгаа тэрийг бид нар явчих. Тэгээд мөн 60, 70, 80 жилийн 90 жилийн маань нөгөө бас түүхэн баримт хянаанууд бас байдгийг. Энийг бас яг орж ирэх үеэн дээр бид нар 2 цагийн үйл ажиллагаа зохион байгуулж
яг энэ дээр бас түүхэн кинонуудаа бас ингээд цуурал маягаар явуулчих гэж. Тэрийг эргээд харахад одоо бид нар яг хинти 100 жил гээд одоо бүтээн байгуулагдсан пэйж ажиллуулж. Тэнд дээр бид нар бас энийг 50 явж. Тэрийг өдөрт бол маш их хүмүүс ч байгаа байхгүй. Тэрийг үзээд аав ээж нь байна уу, хэн байна уу гэж их сонирхож үздэг юм байна шүү дээ. Тэгээд тэрийг бид нар бас 50-аад ингээд эх жилийнхээ өдөр бас 100 жилийнхээ бас баримт кино юм. Бас ажиллаа эхэлсэн явж байгаа. Зуны зураг авалтаа явуулсан, намрын зураг авалтаа явуулсан одоо өвлийн одоо хаврынхаа зураг авалтыг авчвал эх 7 сар их. 100 жилийн маань бас баримтд кино маань бас бэлэн болохоор ингээд төлөвлөө бас явж байгаа. Цаг хугацааныхаа юм өдөр бас өөрчлөлт хийж явахгүй л зуны цаг 3 сар шүү дээ. Тэгээд наад нь 7 сар зохион байгуулалт нь юу бас ажил амжихгүй болохоор өдөр ер нь жилээс бас ингээд төлөвлөөд юмудаа ингээд ажиллаа төлөвлөө явж байгаа. Ямар гоё төлөвлөгөө зохион байгуулалт вэ? Одоо тоглолт үзэх гэж очиж байгаа хүмүүс брэндүүдэд худалдаа авах боломжтой. Дээрэс нь одоо үзэсгэлэн үзмрүүдэд тавьж байна. Тэр хэн нэлээд ашигласан чинь тоглолт биш юм. Тэр хүмүүс жоод үзэг ус уулзсан тийм үү? Тэг бид яаж наадалт нөгөө зургаа авах нь юу гэдэг вэ? Тэр хэлгээ л даа. Тийм яг үндсэндээ бол яг уудны хэсэг бол 3 хэсэгт байгаа юм. Манайх ч бас нэг сум сумаараа анг хамт олноороо бас ирэх юм. Зураг үргэлж авахлах тийм одоо бас нэг юм хэсэгтэй. Тийм хэрэгжлийн бас зурагчнаар тэн дээр нь ажиллаад ингээд за экспо хэсэг дээр бол одоо бизнесийн байгууллагууд хүмүүс байна хаа ингээд оролцсон. Нэг талтаа бол манай үзэгч та маань худалдаа авалт хийх талаас нь мэдээлэл аваад өнөөдөр бас давхар эхэлж байгаа нь бизнес эрхлэгч наа мас холбогдорой. Тийм. Эдгээр бол нэг 20 байгууллагын үйл ажиллагааг танилцуулахаар билсэн байгаа. Тийм. Тэгэхээр яг энэ дээр зорж ирээд тоосон цоохласаа тий ирээд яг ингээд газраа аваад тий өөрсдийнхөө үйл ажиллагааг сурчлаад зөвхөн бас нэг худалдаа 8 хэд бас газрууд биш сургалтын төв үүс тий өөрөө албаны одоо газрууд тий одоо хууль зүйн өмлөгөө зөвлөгөө өгдөг тийм үйлчлэгээ үзүүлдэг газрууд энэ төргээд танилцуулах боршуураа өгөх мөх гэдэг. Ингээд тэр чинь өөрөө ингээд бүх боломжууд бий болно. Тэгээд яг нэг нутгийн зөвлөлийг сайн муу янз бүрийн талаас нь хүмүүс харж байгаа. Ер нь бол зүгээр Монгол хүний одоо яг нэг цаад нэг зүйл байдаг. Нутаг усаа, тэгэлдэг, уул усаа одоо ингэж одоо хэлтэл шүнслэгдэв тийм. Тэгээ мэдээж хэрэг бод нэг их тийм одоо гитрхи аймаг юм уу гэдэг талаасаа бас харахаар үүсгдэх хүмүүс олон байдаг. Гэхдээ ер нь бол хүмүүс бол ингэ нэг нэгэ дэмжих хамтдаа одоо ууршлах тийм. Энэ одоо бас өөрт байгаа боломж болцоог нэг нэгэндээ бий болох гэдэг энэ одоо бол үнэт зүйлдер бол бий болсон юм байгуулаг. Тэр утгаараа бол одоо ядаж одоо аймаг орон нутгийнхаа одоо бизнесийг дэмжих гэдэг. Бусад улсуудыг бид хүн жигтэндээ харахад солонгосчууд энэ дээрээ солонгос оолныхаа газар ордог байхгүй. Тэ? Одоо японочууд Японыхаа бид одоо ингээд бүтээгдэхүүнийг илүү их одоо дэмжих юм өсөлтэй одоо байж байгаа тийм. Тэгээ одоо жишээ нэг юм бол iPhone, Samsung гэдэг утс байлаа гэж бодоход Samsung-ийнхаа утсыг илүү барьин гэдэг. Тэрийг нөгөө нэг сериал олон ангитай Canon дээр илүү харуулдаг ч юм уу. Ингээд нөгөө нэг тухайн улс үндэстэн өөрийнхөө одоо тэр одоо үндэс зүйлийг хадгалж үлддэг. Энэ л зүйлийн жижиг хөлбөр байна. Тэр утгаараа бол бид хүн энэ одоо байдал Монгол улсынхаа хэмжээнд бол Монголынхаа брэндийг хөгжүүлэх, Монголоо илүү одоо аюу ах гэдэг тэр одоо үзэл санаа үндсэндээ аймаг орнууд дээр ингэж бий болж байгаа. Ийм л хэлбэр юм байна. Тэгжээж үндсэндээ ялгарал одоо хамтын амжилтууд бий болдог. Энэ талаас нь бас харах хэрэгтэй. Тийм учраас бол одоо бид бүхэн сургалтын төвд явлаа гэж бодоход аль болох аймаг орнуудынхаа одоо нэг бизнесмэнийг дэмждэг ийм сэтгэлтэй байгаасай. Тэ? За бензин дэс авлаа гэж бодоход манай одоо МТ-гээс ч үүдг юм уу, тэ? Утас өөрөн талбай хэрэглэлээ гэж бодоход жим болосоо байдаг ч юм уу, тэ? Өмгөөллөө үйлчлэгээ авахад Монгол өмгөөллөөс судалгаа хийлгэлээ гэдэг ММС-ийгээс ч үүдг юм уу. Манай аймагч юм бас ийм олон бизнесийн эрхлэгч нар байгаа хгүй. Ийм боломжуудаа нэг нэгнтэйгээ хуваалцдаг ийм хандлага бас аймаг орнуудах дээр бас бий болоосай. Ингэжээж бас одоо энэ бүхэн хөгжөөсэй гэдэг ийм санаа мөний цаанаас байгаа. Тэгээ тэрний одоо явандаа бол Улаанбаатар хотод хаан хэнтэй аймгийн одоо бас ийм одоо төлөөлөгчийн газар гэдгийг одоо манай төсөмжүүд арга манаас санаачлаад байгуулъя гэдэг ийм санаачлал гарч байгаа. Та тэрийг бол өдөрлөгийн үйл ажиллагааны нутгийн зөвлөлд хариуцж ажиллая. Аа тэгээд аймгийн орон нутгатайгаа холбогдох мэдээлүүдэн явдаг. За тэнд одоо ингээд сум сум юм нутгийн брэндүүдэд очиж худалдаж авдаг юм зэгтэй болох ажлын эхлэл явагдаж байна. Тэнд одоо орцсон хүмүүс маань бол цаашдаа тэгээд нөгөө нэг дэд бүтцийн асуудал, байнгын одоо наашаа жишээ онлайн хөрөлтийн асуудал гэдэг юмнууд дээр нь бол сайт болон бусад хөгжүүлэлтээ нутгийн зөвлөлд нь хийгээд явдаг. Нэг ийм бас байдлаар хөгжүүлэх юм саа. Нэг ч гэсэн бизнес эрхлэгч нараа дэмжих юм саа гэдэг ийм санаатай бас ажиллаж байгаа. Дөрөвчийн бас ярьсан манай одоо шар вакцины одоо нэрэмжт одоо тэрхүү одоо
тэрхүү одоо наадамч гэсэндээ түүх айлч уулчлалыг бид нэр яриад байгаа. Гэхдээ нэг ч гэсэн ивентүүд байгаасай. Тэгээд 3 жилд нэг удаа урлаг соёлын ийм одоо салбарынхан тэнд одоо очиж чуулдаг бас нэг юм ивент байгаасай тий. Орлон дээр хуульч нар очиод оролцдог байгаасай. Бендер дээр одоо хурлын одоо бас чуулганы нээлт таал болдог байгаасай гэдэг. Энэ ивент арга хэмжээнуудыг зохион байгуулах цогц ажлын жижиг жижиг ажлууд нь болж байгаа юм бас санаанууд бас байгаа маа гэдэг хэсэг. За маш их баярлалаа. Нэвтрүүлгийн цаг маань өндөрлөх төгссөн байна. Тэгээд хэдийн миний уугуултаа хинтэй амиг биш ч гэсэндээ очир танилцахыг маш их хүсэж байна. Ягаад гэвэл зөвхөн тоглолт үзэх биш. Экспо, үзэсгэлэн, дээрэс нь одоо зургийн тий, дурсгалтай дурсамж хадгалах тэр зургийн хэсэг гэх гэл мэтчлээ олон хөтөлбөрүүд бас энэхүү үйл ажиллагаанд багцсан байгаа юм байна. Тэгээд хан хинтэй аймгийн одоо иргэд та бүхнийг мөн дуу хоор урлаг соёл хайртай хэн бүхнийг одоо энэхүү хамгийн хүндэтгэлийн тоглолтод дуурж байна. Бид бүхний одоо үзэж байгаа талтралтаж авч байгаа тэр мөнгө бол хан хинтэй аймгийн хөгжил бүтээн байгуулалтанд их хөв нэмэр оруулах юм байна шүү. Тэгээд өнөөдөр бас энэ их ажлын хажуугаар цаг зав гарган биднэрт мэдээлэл өргөхээр хүрэлцэн ирсэн та бүхэнд маш их баярлалаа. Та хоёр манаас үзэгчтэйгээ уриалаад нэвтрүүлгийг өндрлээ. За мэдээж соёо бид хинтэй нутгийнхаа иргэдийг ирж үзээрэй бас ярьж байгаа юм. Үлгийн маш бас аль тусам уу гадны бас өөр аймагуд ирж үзвэл бас их сонирхолтой гэж бас бодод. Яг тэгвэл манай энти аймгийн брэнд бид өөрсдөө сурчилсан зүйлийг бас хийж болохоор бас энэ билет бол бас бусад аймагуудынх маань ирж бас үзээсэй гэдгийг би бас уриалъя. За баярлалаа. Бас та бүхэндээ урьж оролцуулсан их баярлалаа. Тэгээ одоо хаантай аймгийн 100 жилийн одоо бас бүгдээрээ бас одоо гар бие оролцож тийм ээ. 10 сарын 18, 19-ний өдөр болох хаан хэмтэнд бол одоо хүндэтгэлийн тоглолтод бас одоо тийм зам олон одоо нийт монголчуудаа бас урьж байна. Та бүхэн нь бас одоо хүрэлцэн ирээрээ гэдгийг бас дахиилъя. Тэгээд баяртайгаар сайхан уулзцгаая. За маш их баярлалаа. Бидний хүргэсэн мэдээлэл үзэж та бүхэн таалагдсан гэдэгт итгэлтэй байна. За энэ хүү тоглолтын талаар илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсэх юм бол даваа гарч байгаа утсанд та бүхэн мань холбогдорой. Тэгээ кофе цай нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар энд хүрээд өндөрлөж байна. Маргааш шинэ зочинтой иргэн уулзъя.